Тэрэ хамтдаа үгийнхээ цагийн төлөө залбирцгаая. Тэнгэр газрыг бүтээсэн аав хүчрээтэн Цэзаав минь өдрөөхөн бидэнд шин шин боломж өгч өөрийнхөө хайр нүгэслэр бидний хүчжиж өгт баярлаа. Өнөөдөр бид бидэнд өгдөж байгаа нүгээр дамжуулж бид итгэлийн амьдрал хэрхэн амьдрах ёстой вэ? Итгэлийн амьдрал итгэлийн баатруудаас хэрхэн суралцаж итгэлийн тухай Бурханд итгэлийн тухай зөв зөвхөн ойлголтуудыг авах удам та туслаарай. Есүс таны нэрээр бид гуйж даатгын залбирч гинэ. Амен. За хэдүүлээ өнөөдөр итгэлийн талаар энэ хэдэн өдрүүдэд нэг хоёр өдөр ярих болно. ЕВРЕЙ номын 11-ийн 1-с 6 дугаар эшлэгийг дуудая. Итгэл бол найдаг зүйлсийн мань бодит байдал, харагдахгүй зүйлсийн баталгаа мөн. Учир нь ахмадууд үгээр гэрчлэлийг хүлээн авсан яаж Бурхны үгээр ертөнцийг бүтээгдсэн бөгөөд тэнхүү харагдах зүйлс нь үзэгдэх зүйлээс бий болоогүйг бид итгэлээр ойлгодог. Итгэлээр Абиал Канас үлэмж дээр дахлыг Бурхан дөргөв. Үгээрээ тэр зөвд гэсэн гэрчлийг хүлээн аваа. Бурхан түүний билгүүдийн тухай гэрчилсэн юм аа. Тэр өгсөн боловч итгэлээр ярьсаар байна. Итгэлээр Енох үхлийг үзэлгүй дээш аваачгдсан. Түүнийг Бурхан авч явсан учраас тэр олдсонгүй. Тэр аваачгдхийн өмнө Бурхан таалагдсан гэсэн гэрчлэл хүлээн авчээ. Итгэлгүйгээр таалагдна гэдэг боломжгүй юм. Учир нь Бурханд ойртон буйн тэр байдаг гэдэгт болон өөрийг нь хайгчид тэр шагнагч нь болдог гэдэгт итгэх ёстой. Эсвэл байна. Амен. Итгэл итгэл гэдэг бол найдаг зүйлс юм бодлоо харагдахгүй зүйлс юм баталгаа мөн гэсэн. Нэрэл бид ингээд итгэлийн тухай ингээ ярих юм бол бас итгэхгүйгээр бид ер нь юм ямар нэгэн одоо бидний амьдралд итгэл байхгүй бол амьдрал бас их хутгуушгүй болно л доо. Бид бүгдийн бүхэл зүйл дээр ер нь итгэлээ тавьж яадаг гэсэн. Одоо бид ингээл унаа машин суугаад явж байсан ч гэсэн одоо тэр машин маань яг намайг тэр хүрэх газарт мань хүргэж өгнө гэдэгт бас итгэл бид суудаг. А би тухайн дараад хоол идсэн ч гэсэн энэ хоол бас над миний би шимтгийч болж болно гэж бодоод идэж уудаг. Бид ажиж хөдөлмөрлөхдөө бид бас тодорхой хэмжээний цалин хөлс авч амьдралаа дэвшүүлнэ гэж бодож итгээл бас ажиж хөдөлмөрлөдөг. Ийм бүхэл зүйл ер нь бидний итгэлийн энэ зүрийн зүйлс байдаг. Харин бид Бурхан энэ ертөнцийг бүтээсэн Бурханы тухай ярихдаа энэ бүхний бүтээсэн Бурхан байдаг гэхэд хүмүүс эргэлзээд идэг. Тэрний тухай итгэхэд хэцүү болоод Тэгэхээр бүх зүйл хоосноос бий болсон. Харин бүхний бүтээсэн Бурханы хувьд бол Бурхан бүхний бүтээсэн гэдгийг бид ойлгоод түүнд итгэчих юм бол харин бид бүтээгчийнхээ тухай зөв зөвхөн ойлголттой болох байх. Тэгэхээр бидний итгэлийн амьдрал дээр бид юг харах хэрэгтэй гэвэл бид нэгэд хүн болгон бие биедээ итгэж чаддаг бол өнөөдөр ертөнцийн бүх зүйлийг эмх зэгцтэйгээр бүтээсэн. Бид нэг өөрөө ирэхгүй ингээл хараад өөрөө ямар гоё гайхамштай энэ байгалийн сайханд очиод бид нар ингээд харахтаа тэр ус гол урмал ногоо тэр зөв байгалийн тэр зохицолд харахтаа өөр ирэхгүй л дуалдаад харин тэр бүхний бүтээсэн бурхан бурхандаа бид талархлыг өргөж бас түүнд итгэж чадж гэнэ үү гэдгийг бас хэцүүж харах хэрэгтэй болж байгаа итгэлээ. Христ итгэдэг хүмүүсийн хувьд бол бид энэ зүйлд итгэдэг. Харин өнөөдөр дэлхийн хүмүүсийн хувьд бол энэ зүйлд итгэдэггүй учраас өнөөдөр итгэлийн хүмүүс бид нэр яг одоо Христ итгэх итгэгчний хувьд бид энэ дэлхийд амьдарч явах үед итгэлээр хэрхэн амьдарч ага бүх зүйл энэ зөв тогттой бурхан энэ бүгдийг эмх зэгцтэйгээр бүтээсэн гэдэг тэр бүтээлийн талаас зөв ойлголтуудыг хүмүүс өгч чаддаг юм байх ёстой. Тэгэд итгэлийн үйлстэй байхын тухай яриад байна л да энд. Тэгэд энэ итгэлээр Абиал Канас үлэмж дээр тахилыг бурхан дөргсөн гэдэг. Тэгээ энэ өргөлийн хувьд ч гэсэн тахил өргөж хүн мэдээж хөдөлмөрлөө тэр хөдөлмөрийн үр шимийг бурханд тахил одоо өргөл болгож өргөж байгаа. Энэ зүйл нь ч гэсэн талархалтайгаар бүтээгчтэй талархсан сэтгэлтэйгээр баяр хөөртэйгээр өгөх ёстой. Гэтэл Абиал Кан хоёрын хувьд бол шал өөр байсан. Абиал бол яг үнэн сэтгэлээсээ тэр талархалтайгаар анхныхаа төлийг баяр хөөртэйгээр бурханд өргөсөн бол Каны хувьд бол бас тийм байгаагүй. Түүний хандлага нь буруу байсан учраас бурхан түүний тэр өргөлийг таалаагүй байдаг. Ингээд ирэхээр Абиалийн хувьд бол зөвхт байдлаараа
одоо бурханд итгэх итгэлээр Кайнас бүр энэ ялгаатай байсан. Харин Кайн бол өөрийнхөө хийж өөрийнхөө зүйлийг зөв гэж бодсон. Дүүдээ хатаарч дүүгээ алсан баг. А итгэлгүй байсан хүмүүсийн түүхч нь Библи дээрээс ингээ харагдах юм бол бас л Библиэс харах юм бол бас л яригдж л байгаа. Эндээс бид нар харахтаа хэн итгэлээр яг тууштай байсан, а тэр итгэлээр байсан хүмүүсийг эзэн хэрхэн өрөөсөн, тэр итгэлийн хүмүүс хэрхэн үг дамжигдэн бас тэр хүмүүс тэр итгэлийнхэн тухай тунхаглагдж байгааг бид харахтаа бас урам зориг авч байгаа. А харин шудраг бос зөв тус байсан итгэлийн итгэлээр амьдарч чадаагүй бурхныг үгүйссэн бүтээлийг бүтээгчийг үгүйссэн түүнийг үл хүндэтгсэн ийм хүмүүсийн хувьд бол тэдний амьдралд ямар асуудлууд гарч гардаг, ямар бэрхшээл зовлонгууд ич толдгийг бид нар бас Библиэс бол харж байгаа. Тэгэхээр итгэгч хүмүүс бидний хувьд бол одоо итгэлийн амьдрал амьдарч бол бүхэл талбар дээр л яг итгэлээ яг бурхан дээр тавьж чаддаг түүний хүсэл зорилгыг биелүүлэхийн төлөө л хичээх ёстой. Бид бүх зүрх сэтгэл бүх оюун ухаан бүх хүчлээр бурхны эзнийг хайрладаг. Бас өршөө өрийн бимт хайрлах ёстой. Бурхан бидний заадаг. Харин өнөөдөр бид нэр яг энэ хэлцэгцэн үгийн дагуу яг итгэлээр амьдарч чадж гэнүү. Яг энэ үгийг хэрэгжүүлж чадж гэнүү гэдэг бас өөрснөөсөө шалгах, өөрснөөсөө асуух, бас өөрснийхөө хийж байгаа үйлдэлдээ бас одоо ажиглалт хийж бас өөрийнхөө энэ үйлдлийн алдаатай бас ололттой талууд юу байна гэдгийг харьцуулж харж байна уу гэдгийг тэндээсээ суралцж гэнүү гэдгийг та бас их ачаал бүлөгч хэрэгтэй байна. Хэрвээ бид нэр алдаа гаргасан бол тэрийгэ дахин гаргахгүй байхын төлөө хичээ. Бид итгэлээр биш байсан бол итгэлтэй байхын төлөө хичээ хэрэгтэй. Бид өөрснөө хитгэн хэрхэн Есүс Христ биднийг хэрхэн яаж итгэлийн амьдрал амьдрахыг бидэнд заасан. Эдний итгэлийн баатруудын хувьд ч гэсэн Христ одоо итгэсэн итгэлийн амьдралаар хэрхэн амьдрах тухай бидэнд заадаг. Өнөөдөр тэдний итгэлийн хүмүүсийн хувьд бол маш их бэрхшээл зовлонгууд тэдэнд тохиолдож байсан. Тэгсэн ч гэсэн тэд эдний зэцгийн итгэлээс урваагүй, ухраагүй тэр тууштай итгэмжтэй байсан. Тэр ч удаа тэд өөрсдийнхөө амийг алдаж, үүнхээр янз бүрийн тамлалыг үзэжсэн ч, тамлагдсан бас амийг алдажсэн ч гэсэн тэр итгэл дээр тууштай байсан. Өнөөдөр ч гэсэн бид бас энэ итгэлийн хүмүүсээс суралцах ёстой. Итгэлээ бүрт эцсийн хүртэл итгэлээ сахисан хүмүүс юу тийг ерөөлтэй байсан уу гэдэг. Тэр мэтрээс бид итгэлдээ итгэлийн амьдралаар амьдарч байгаа хүмүүсийн хувьд христийн хүмүүс гэдэг чинь яг л энэ итгэлдээ тууштай ямар ч үе тууштай байж чаддаг юм байна гэдгийг л бит харуулж гэрчилж амьдардаг байх хэвээр. Итгэлээр янах үхлийг үзлгүүгээр дээш аваач гисэн. Төвнийг бурхан авч явсан учраас тэр олцсонгүй. Тэр аваачтайхаа өмнө бурханд таалагдсан гэсэн гэрчлийг хүлээн авчаа гэсэн. Тэгээ бурхан яг өөрийнхөө таалагдсан тэр хүмүүсийг бол яг өөрийнхөө одоо тэр тааламжтай итгэлээр итгэмжтэй байсан тэр хүмүүсээ бурхан өөртөө мөнхөд хамт байлгахаа тэр газарт өөрийнхөө амар тайванд авч явдаг. Тийм учраас өнөөдөр итгэлийн хүмүүс бидний хувьд ч гэсэн өнөөдөр амьдралын нөхцлүүд энэ янз бүрийн зүйлээс бид санаа зовхоргүй итгэлээр тууштай сахидаг байх ёстой. Цаашдаа бид энэ итгэлийн тухай ингээд ярихад итгэлийн баатрууд олон зүйлээс бидний суралцах болно. Энэ Библид дээр бичигдсэн итгэлийн хүмүүсийн амьдрал бидэнд маш их үлгэр дурайлыг өгөх болно. Бидэнд бас их урам зориг өгөх болно. Тийм учраас итгэлийн хүмүүс бид нэр энэ итгэлийн баатруудын хэрхэн амьдарч хэрхэн одоо итгэмжтэй байсан бас эцсийн хүртэл итгэмжтэй байснаар тэд үргэлээр шагналаа авах тэр боломж нь тэдэнд өгөгдөжснийг бас харах ёстой. Тэгээ Паулын тухай ярихад бол тэр маш их бэрхшээл зовлонгуудыг тохиолдож байсан ч гэсэн Паул бол яг бурханд итгэмжтэй хэвээрэл байсан эцсийн хүртэл. За тэрүүрээ ч гэсэн би одоо баянд орох болсон би шагналаа авахнаа гэж хэлжсэн. Би замаг үүсгэсэн гэж хэлсэн байдаг. Андин шиг бид итгэлийн хүмүүс бид бас л эзэн бидэнд өгсөн энэ итгэлийн амьдралаар амьдрахдаа бурханыг гэрчлэж бусдад үлгэр дуурайл үзүүлж чаддаг. Аа тэр төөрөгчдийг эзэн рүү авчирч чаддаг. Яг одоо бурханы бидэнд таалгасан тэр үйлчлэлийг хариуцсан энэ зүйлдээ итгэмжтэй байж чаддаг. Ийм л хүмүүс байхыг та бүхэн сурайлж байна. Тэгээ бид өдөр бүхэн цаг мөч бүхэнд л бидний итгэл шалгагдаж байдаг. Тийм учраас өнөөдөр бидний амьдрал тохиолдож байгаа энэ сорилт бэрхшээлүүдийг хараад шантрах биш. Харин бурхан бидний намайг улам нэг шат илүү ахиулахын тулд энэ зүйлүүдийг давх арга зам гарцуудыг бас сааж өгдөг. Энэ сорилтуудыг ч бас бидний зөвшөөрсөн бидний даач чадах учраас давж чадах учраас бас бурхны туслацаатаагаар энэ бүхнийг давж чадах учраас
Бурхан бас бидэнд энэ зүйлийг зөвшөөрдөг гэдгийг ойлгох ёстой. Бидний зоохын тулд шиг Бурхан дотор улам илүү хэлбэршүүлж, улам илүү сүнсээр хүчрэхийг итгэлийн хүмүүс байлгахын тулд энэ бүхний Бурхан хийдэг юм аа. За та бүхэндээ баярлалаа. Тэг өнөөдрийн бас энэ цагийн үгийн цаг ингээд дуусч байна. Хамтдаа үргэлжлөө залбирцгаая. Эзэмэн тандаа баярлалаа. Тэгээд бидэнд өнөхөр итгэлийн амьдралаар амьдрах бидний итгэлийн баатруудаас суралцаж бас эсвэл Есүс Христээс суралцаж бас үнхээр таныг алдаршуулж амьдрахад та бидэнд туслаарай. Бидэнд хүч, урам зориг, итгэл найдварыг өгч та байдаг. Тиймээсм та бүхнийг оргуухоос нь бүтээсэн. Та өөрийнхөө бүтээлүүд бүхний төлөө санаа тавьдаг. Тиймээс эзэн минь бас дуудсан сонгосон хүмүүсээ бас та хамгаалдаг Бурхан, бас удирддаг Бурхан. Тиймээс таны хаанчлал дээр зөв байдлын төлөө танд үйлчлэх, өрчүүлж, урам зоригоор бидний дүрж өгөх болтугай. Бидэнд мэдлэгийн өс, мэрэгэн ухаан, ялган салах чадварыг бас өгөх болтугай. Бидэнтэй үргэлж таны ариун сүнс ярьж биднийг удирдан чиглүүлж байх болтугай. Эзэн Есүсийн нэрээр бид гуйж даатгал залбирч байна. Амен. Бүхнийг өөрчлөнө.